Энэ амьгуд дондрын тухай ер нь донортой холбоотой асуудал бол аль ч эрүүл мэндийн байгууллага тусламж үйлчилгээ үзүүлэх газар дээр энэ донорын асуудал яригдэж болох юм а. Гэтэл элэг шилжүүлэх, бөөр шилжүүлэн суулгах, хагалгаа хийх боллоо гэж үзэхэд жишээлбэл анхан шатны эмнэлэгт, хоёрдугаар шатлын эмнэлэг дээр энэ хийгдэх болцоогүй байна. Энэ 3 дахь шатны бөгөөд төвийн одоо гол гол эмнэлгүүд рүү л ирж таар. Тэгээ энэ болох бүх процесс гормыг бол мэрэгжлийн багаас одоо жишээл элэг шилжүүлэх хагалгаа болох боллоо гэхэд элэгний багийнхан очиж түүнийг хянах, зохион байгуулах, одоо арга зүгээр хангах, тээвэрлэх гэдэг энэ бүх зүйл бол маш нарийн горим ангаахынхаа энэ зохион байгуулалт зохицуулалт одоо явна нэг талдаа. А нөгөө талдаа бол юу гэж харагдаж байгаа гэхээр энэ албал цоо шинээр бас байгуулагдаж байгаа гэж бид нар ойлгож болохгүй. Донорын хувьд 2000 онд анх багтлагдсан. 2012 онд дахин шинжилгээний хариулга хийгдсэн. Одоо 18 он. Нийтдээ 18 жил энэ донорын үйл ажиллагааны тухай бид ярьж байгаа. Монгол улсын хэмжээнд одоо 200 гаруй хүнд элэг өгөө одоо бөөр тэг чүмэг шилжүүлэн суулгах хагалгааг амжилттай хийж хэрэгжүүлсэн энэ бүгдийг зохион байгуул зохицуулах ажлыг зохицуулах алба гэдэг нэргүй байсан ч энэ одоо эрүүл мэндийн сайдын одоо тушаал заавар одоо стандарт гаргасан тэр одоо журмаар зохион байгуул зохицуулах ажлыг бол хийж хэрэгжүүлсээр өнөөг бас хүрсэн байгаа. Тэгээ одоо бүр оронтоон байгаа, санхүүжилтэнд байгаа. Энэ албын одоо бүр удирдлага зохион байгуулалтанд нэлээ нарийн зохион байгуулалтанд оруулъя гэдэг энэ агуулгаар орж ирж байгаа учраас шин юм бөгөөд цоо шинээр орж ирж байгаа. Тэгээд энэ нь бол бас нэг харж одоо анхаарах гэдэг байдлаар биш. Энэ яг зайлшгүй л одоо хийж хэрэгжүүл хянах тэр одоо ажлуудыг зохион байгуулахаас өөр аргагүй ийм одоо алба юм а гэдгийг бас хэлэхгүй бол бас болохгүй байна. Тэгээ энийг бол бас дэмжихгүй бол бас энэ анхны орж ирсэн найруулга бол нэлээ өөрчлөгдсөн. Жишээлбэл иштатсан 15-ын 1 гэхэд ар талдаа бол дахиад өөрчлөгдөж байгаа.